Yazar. Хамтдаа хандхаа өмнө бүгдээрээ доод доороо бас залбирцгаа. Халелуя. Их эзэн минь, яг энэ цаг мөчид эзэн та өөрийн гайхамшигт амьд үгээрээ та бидэнтэй ярьж, бидэнд өөрийнхөө үгээр дамжуулан, бидэнд өөрийн гэсэн хэлэх ёстой үгээр хэлж, өөрийн үгээрээ дамжуулан та биднийг урамшуулж, та биднийг зоригжуулж бас хүчрүүлж өгөөч мэтэс гурж нь эзэн минь. Өдөр бүр таны үг дотор бид нар амьдрахад эзэн та бидэнд туслаараа. Яагаад гэвэл таны үг бол бидний гişгэх явах зам бүрийг маань зааж чиглүүлдэг. Бидний үйлдэл бүрийг маань хүртэл зааж чиглүүлдэг. Тэгээд ийм гайхамштай хүчрэхэг амьд цорын ганц үг учраас эзэн минь та энэ цаг мөчөж гисэн та өөрийнхөө үгээр та биднийг дүүргэж эзэн минь өнөөдөр яаж амьдрах вэ? Маргааш яаж амьдрах вэ? Энэ эх 7 хоног яаж амьдрах вэ гэдгийг маань өөрийнхөө үгээр та бас зааж өгөөрэй. Бид нар хаашаа харж, бид нар хаашаа урагшлах уу гэдгийг маань хүртэл та бидэнд зааж та чиглүүлж өгөөрэй гэж бодож байна. Хэдэм яагаад гэвэл өнөөдөр бидний махан биед идэх хоол хүнс хэрэгтэй байдаг шиг бидний сүнсэнд маань бас идэх хоол, ялангуяа таны үг болсон сүнсний маань хоол үнэхээр хэрэгтэй байна. Хэдэм өнөөдөр өөрийнхөө үгийг бидний сүнсэнд хэлж, бидний сүнсийг маань хөдөлгөөж бидний сүнсийг маань бас өөрийнхөө үгээр та хааллаж өгөөрэй мэд айсгуулж байна. Тэгээ бүх алдар нь бүх магтаал нь зөвхөн Иесус Христ танд байх болтугай. Амен. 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 За би өнөөдөр та нартай Даниил намнаас Даниилийн түүхээс тавьчихсан өнөхөр хуваалцах гэж байна. Тэгээ өнгөрсөн хугацаанд бид нэгээд яг Бурхны үгийг яг энэ дэлгэснээ хараад ингээд суучсан бол би одоо та нарыг Библийн хажуудаа тавиад жоохон Библийн эргүүлээсэ гэдэг аяг хүсэж байна. Яагаад гэвэл өнөөдөр Даниилийн түүх бол маа гайхамшигтай түүх байгаа. Тэгээд Даниил 6 дугаар бүлгийн 10 дээр 10-ыг би та нарт уншиж өгье. Даниил 6 дугаар бүлгийн 10 10-ыг харах юм бол тэрхүү ардн бичигт гарын үсэг зурсныг Даниил мэдсэн үед гэртээ ороод Дээд Африкийн өрөөнд тэрээр Иерусалимын зүг рүү харсан онгорхоо цонхтой байлаа гэж. Урд хийж байсан ёсоор өдөр бүр 3 удаа өвдөх сүгдэн Бурхны өмнө залбирам талхал өргөж байлаа гэж. Энэ дээрээс харах юм бол юу гэж хэлж байгаа гэхээр Даниил урд өмнө тийм ээ өдөр болгон хийж байсныхаа дагуу тийм ээ бүр тэр нь бүр жаншил болсон байсан гэж хэлж байгаа. Өдөр болгон тийм ээ Бурханд хандан залбирч тийм түн талхал өргөж байгаа нь энэ бол өдөр болгон хийдэг зүйл бүр заншил бүр дадал болсон байсан гэж үүлдэж хэлж байгаа. Тийм учраас бүр зуршил болсон тийм ээ. Тийм учраас яг урдын дагуу тийм ээ дээд өрөөндөө ороод тийм ээ Иерусалим руу харсан тэр цонхтой байсан гэж хэлж байгаа. Тэгээд залбирдаг байлаа гэж хэлж байгаа. Тэгээд яагаад энэ 10 дугаар бүлгийн эхэнд тийм ээ алтан бичгэд гарын үсэн зурсан гэдэг яагаад энийг дурдсан бай гэхээр Даниэлийн энэ амьдарч байгаа нөхцөл байдал нь болоод Вавиламын цөлд тийм ээ Бурхан Израил үндэстэн цөлсөн тийм ээ Вавиламын боочлолд амьдарч байгаа яг энэ үе байгаад яг амьдарч байгаа түүхийг харах юм бол нэгсэндээ хайр үндэстэнүүдэд тийм ээ боочлогдсон хайр үндэстний тийм ээ эрх мэдэл доор амьдарч байгаа яг энэ цаг мөчид Даниэл амьдарч исэн гэдэг гэсэн үг. Тэгээд Дарис хаан тийм ээ энэ Вавиламын хаан тийм ээ хааны 3 том туслах сайдын нэг нь бол Даниил байсан. Дарис хаан тийм ээ Даниилд тийм ээ өөрийнхөө хаан суудлын бүх эрх мэдлийг өгөхөөр төлөвлөж исэн. Энийг мэдсэн сайд захирагчнаар тийм ээ Даниилийн эсрэг тийм ямар нэгэн зүйл гаргаж тийм ээ иргсэн боловч түүнд ямар ч тийм алдаа дутагдал байгаагүй. Тийм учраас энэ сайд дарга нар Дарис хаан дээр очиж юу хэлсэн бэ гэхээр та 30 хоногийн туршид тийм ээ зарлиг тогтоол гаргаач. Танаас өөр тийм ээ ямар ч тийм ээ алт мөнгө бурханд тийм ээ мөргөж залбирахгүй байх энэ зарлиг 30 хоногийн турш мөрдөх тийм зарлиг гаргаж өгөөч гэдэг зүйл хэлжсэн. Яагаад өгөөл Даниэл өдөр болгон бурханд хандан залбирдаг байсан учраас тийм ээ түн талхад өргөдөг байсан учраас
Бурхан түүнийг маш их өргөмжилсэн байгаа та. Маш их мэрэгөө ухаан өгчсэн. Тэгээ түүнийг маш зөв зөвтөөр амьдруулчихсан байгаа. Тийм учраас энэ Даниил бол тийм ээ маш их тийм ээ эрх мэдэлд хүрхнэ гэдгийг мэдсэн учраас түүний дээрээ сааны доор байсан захирагч нар сайд нар атархсан учраас Даниилийн эсрэг хууль тогтоомжуудыг гаргахыг тийм ээ ятгаж тийм ээ тэр тогтоолоо гарын үсэг зурж амжсан багт. Энэ тогтоолыг 30 оны турш мөрдөх ёстой. Харин мөрдөж чадахгүй хүн бол арслангийн аман тийм ээ өгнө гэдэг тийм тушаалыг гаргасан багт. Тэгвэл Даниил энэ зарлиг тушаалаас болж тийм ээ өөрөөхөө хийж исэн бүр дадал хөвшил болсон зүйлээ ерөөсө зогсоогоогүй. Энэ зарлиг тушаалаас Даниил ерөөсө айгаагүй гэсэн. Тэр юу хийдэг байсан бэхээр бурхан руу хандан залбирдаг байсан. Бас бурханд талархлыг өргөдөг байсан. Талархал өдөр болгон талархал. Тэгээ бүгдээр бодъё те тухайн үед тийм ээ харь үндэснүүдийн боослолд орсон байсан тийм ээ. Өнөөдөр нэгсэндээ харь үндэснүүд заслагдчихсан. Зас шивгч нь болсон байсан тийм ээ. Өөрсөнд нь ямар тийм эрх мэдэл гэж байх өөрийнхөө газар нутаг байгаагүй тийм ээ. Өөрийнхөө өмч юуч байгаагүй. Тэр үндэстэн юу хийг нь яг тэрний дагуу бүх юмыг хийж ямар ч эрх мэдлгүйгээр амьдарч ирсэн. Түүнд ямар ч ийд баялаг тийм ээ байгаагүй гэсэн үг. Өөрийнхөө би иймийг хиймээр ээ гэж өөрийнхөө нэг зүйл хийж чаддгүй байсан. Тэгсэ чин Даниил юу гэж нэхэхээр энэ бүх зүйл талархчих. Нэгсэндээ би тийм ээ Вавилоны боочлод байгаагийнх нь Даниил талархаж байгаа. Боочлогч байгаа төлөө хүртэл Даниил өдөр болгон талархдаг байсан. Энэ хүнд хүчээр ажил хийж байгаа төлөө хүртэл Даниил талархдаг байх. Тэгэхээр Даниил зөвхөн өөрт нь тохиолдож байгаа баяртай зүйл юм уу те жаргалтай зүйл юм уу тэр зүйл зөвхөн Даниил талархдаг байсан байна. Даниил бол бүх зүйл талархдаг байсан байна. Өдөр болгон. Тэгээ тэр өдөр болгон 3 удаа тийм ээ Бурхны өмнө ирээд залбираад бас түнд талархдаг байсан багт. Тэгэхээр бид нар яг Даниилийн оронд тавьж үзэх юм бол тийм ээ. Талархаж чадах байсан уу тий? Би одоо өөрийгөө ингэж жишээ авахд надад миний амьдралд сайн сайхан зүйл тохиолдвол би талархдаг. Миний амьдралд надад таалагдхаар зүйл тохиолдвол би талархдаг, Бурхан талархдаг. Өнөөдөр миний амьдралд Тийм ээ дутагдах гачгдаг зүйл байхгүй байх юм бол би талархдаг. Миний амьдрал илүү хангалуун зүйл байвал би талархдаг багт. Өнөөдөр миний амьдралд миний хүсчээсэн зүйлийг бурхан өгөхөд би талархдаг. Харин тэгвэл миний амьдралд ямар нэгэн асуудал хүнд асуудал бэрхшээл ирвэл би талархдаггүй өгвөл өгөө. Би талархаж чаддаггүй. Харин би оронд яадаг вэ гэхээр дандаа гомдлоо. Яагаад ингэж байгаа? Яагаад ийм байгаа? Миний амьдралд яагаад ийм зүйл тохиолдож байгаа? Миний амьдралд яагаад ийм асуудал ирж байгаа гэж би талархахын оронд би өргөд дандаа гомдлоо байгаа. Дандаа бурханаас би яагаад? Яагаад миний амьдралд ийм зүйл болох ёстой? Яагаад миний амьдралд ийм зүйл тохиолдох ёстой гэдэг зүйлийг би Бурхны өмнө хэлдэг байна. Нэг өсөндөө миний амьдралд сайхан зүйл тохиолдоход би дандаа талархдаг. Харин миний амьдрал муу зүйл тохиолдоход би ерөөсөө талархдаггүй гэсэн. Харин Даниил бол эсэргээр бүх зүйл дээр Даниил талархдаг байсан. Бүх зүйл дээр Бурханы өмнө очдог байсан. Өнөөдөр яллт миний амьдрал бүх зүйл бүх юм бүтэмжтэй байхад би Бурханы өмнө очиж гинөө. Тэ өдөр болгон очиж гинөө. Тэгвэл Даниил шиг өдөрт 3 удаа болиё гэхэд би өдөр болгон өдөрт би ядаж нэг удаа би Бурхны өмнө очиж гинөө. Өнөөдөр миний амьдралд бүх зүйл би болоод байвал тийм ээ Бурхан хэрэггүй. Тийм ээ. Ягд бол надад дутагдах гачгдах зүйл байхгүй. Миний амьдралд бүх зүйл болж гин, бүх зүйл бүтэмжтэй байна, тийм ээ. Би Бурханаас гойсон гуйл залбирлынхаа хариуг авсан тий Бурхан би Бурхан руу хандан залбирсан тухайн үедээ би залбирсан
Надад миний амьдрал айгүй хэрэгцээ байсан. Мөнгө санхүүгийн хэрэгцээ байсан. Тэмээ ажлын хэрэгцээ байсан. Идэх хоолны хэрэгцээ байсан. А би бурхан руу хандан залбирсан. Бурхан надад өгсөн. Бурхан миний залбиртанд хариулсан. Одоо болоо. Би ягаад үу залбирлагаа хариуг авцсан. Харин би ямар үед залбирж ийн вэхээр эргээд би дутагдах, гашигдах үед эргээд бурхан миний амьдрал тийм ээ хэрэгцээ гарах үед тийм ээ туслах хэрэгцээ гарах үед бурхан руу би үнэхээр ханддаг. Харин Даниил бол тийм биш. Бүх зүйл дээр тийм ээ бурханд хандан залбирч байгаа. Бурханд хандан талархлыг өргөж байгаа. Даниил юу ч хэлсэн бэ гэхээр 6-гийн 10 дээр юу ч хэлсэн бэ гэхээр бүр заншил болсон хаа дагуу хөчлөж. Даниил өдөр болгон тийм ээ өдөрт 3 удаа бурханд очин залбирэн бас түн талархлыг өргөдөг байдаг хэлж байгаа. Тэгэхээр Даниил бол бүх зүйл дээр тийм ээ амьдрал нь бүтөмжтэй байсан ч илбэг хангалуун байсан ч амьдрал нь зовлон бэрхшээл ирсэн байсан ч гэсэн тийм Даниил бол очиж тийм ээ бурханыхаа өмнө очихоо хэрдэж мартдаггүй. Бурханыхаа өмнө очин залбирхаа хэрдэж мартдаггүй байсан. Бурхан талархлаа өргөхө хизээч мартдаггүй байсан. Тийм учраас өнөөдөр Даниилийн эсрэг энэ хууль тогтоомж гарсан ч гэсэн өнөөдөр Даниил болоод ингэж бодож болох байсан хүн л юм чинь надтай айлтгал хүн л юм чинь бидэнтэй айлтгал хүн л юм чинь за за энэ 30 хоног юм чинь 30 хоног би залбирахгүй өнгөрчээ тий 30 хоног юм чинь би тий эзэн талархлыг өргөхгүйгээр өнгөрчээ би зүрх сэтгэл дотроо бурхантайгаа байвал би зүрх сэтгэл дотроо би залбирч ил болоо би заавал ч дээд өрөөндө тустай өрөөнд ороод тий тэмээ би өвдөх сүгдэн тэмээ заавал ч би дээд өрөөнд ороод нэг юм уу хоёр цаг би залбирах шаардлага байхгүй би дотроо залбираад явъя би дотроо эзэн дотроо итгээд явъя гэж бодвол бодгол байсан Даниил тэгтээ Даниил тэгээгүй би заавал ч тустай өрөөнд ороод тэмээ заавал ч би дээд өрөөнд ороод би заавал ч би эзэнд тэмээ цаад болохооргүй намайг залбирахад эзний өмнө очиход цаад болохооргүй би гадраа очиод заавал ч би бүх анхаарлаа төвлөрүүлээд би бурхныхаа өмнө очих ёстой гэдгийг Даниил мэдчихсэн. Тийм учраас энэ тогтоо залгийг үл тоомсолж байгаа. 30 хоног штэ тий. Би 30 хоногийн дараа би энэ заншил болсон зүйлээ би буцаагаад хийж болно штэ гэдэг зүйлийг Даниил ингэж харж ингэж бодож болоход байсан Даниил. Тэгтээ Даниил энэ бурхантай уулзах энэ цагийг тийм ээ юугаарч солихыг хүсээгүй. Хизээч тийм ээ алдахыг Даниил хүсээгүй. Даниил хэдий хааны туслах байсан ч гэсэн тэр сайд байсан ч гэсэн Даниил хэдий эрх мэдэл албан тушаал байсан ч гэсэн тэрийг тийм ээ алдахаас айгаагүй. Даниил тэр битэл арслангийн аманд орохоос хүртэл айгаагүй. Даниил тэр битэл ямар ч ял шийтгэл авахаас Даниил юу ч айгаагүй. Даниил бурхандаа харьцаагаа тийм ээ бурхан руу өмнө очих тэр цагаа тэгээ бурхан талархах тэр цагаа юугаар ч солихыг хүсээгүй Даниил. Тийм учраас Даниил өдөр болгон тийм ээ бурханыхаа өмнө дээд өрөөндө ороод тийм ээ Иерусалим руу харж агаад залбирдаг байсан гэдэг зүйл хэлж байгаа. 1-р Тесалоник 5:18 дээр юу гэж хэлж байгаа вэ гэхээр бүх зүйл талархлаа илэрхийлж хэлж байгаа. Бүх зүйл. Энд дэр бүх зүйл гэхээр бидний амьдрал тохиолддог бүх зүйл орж байгаа. Бидний амьдрал тохиолддог юу байна тийм ээ? Сайн сайхан зүйл байна уу? Зовлон бэрхшээлтэй зүйл байна уу? Тэр бүгд хэлж байгаа. Тэр бүгд өнөөдөр зовлон ирэхэд тийм ээ бидний амьдрал зовлон ирэхэд баярлаа бурхан минь ээ. Миний амьдрал ийм асуудлыг ийм зовлон миний амьдрал тийм ээ өгсөнд баярлаа гэж хэлж чадах хүн хэд байгаа вэ? Өнөөдөр би нэг цохон хэдэн итгэснээрээс би дандаа хардаг. Одоо жишээлбэл ингээд би энэ өвдлөө гэхэд баярлаа эзэн минь ээ. Миний би өвтгөж өгсөнд баярлаа. Би талархж байна гэж хэлж байгаа маш цөөхөн итгэснээр байж дэг. Харин
Хүмүүс энийг харахтаа энэ ямар сонир хүн бэ гэж харна тийм. Өвчин тусчаад тийм ээ баярлаа талархж байна гэж хэлж байгаа нь ямар сонир юм бэ? Хүн энийг харах юм бол ялангуяа итгэдэг хүмүүс харах юм бол ямар энэ мэдрэл муутай юм шүү дээ гэж юм хүн хэлэхээр үлдлээ. Харин нөгөө хүн юу гэж хэлж байгаа вэ гэхээр энэ өвчин надад ирсэн учраас би тийм ээ олон зүйлүүдийг харж ойлгож байна гэдэг зүйлийг хэлж байгаа. Нэгт би өөрийнхөө сул дорой гэдгийг, би махан биетэй хүн гэдгийг харж, хоёрт би энэ өвчин зовлон ирснээр би өвчин гэдэг зүйлийг би ойлгож байна. Өвдөл гэдэг зүйлийг ойлгож байна. Өнөөдөр миний хажууд хэн нэгэн өвчин дуусахад би дараа нь тэр хүний чин зүрх сэтгэлээсээ би ойлгох тийм чадвартай болоо гэдгийг харж байгаа. Гуравт нь тэр хүн баярлаа, миний биед энэ өвчин өгсөнд баярлаа гэж хэлснээр тийм ээ. Өнөөдөр энэ өвчин миний амьдралд ирж байгаа боловч та энэ өвчин миний биенээс зайлуулж намайг эдгэж чадна гэдэг зүйлийг харж итгэж байгаа учраас тэр хүн баярлаа гэдэг зүйлийг хэлж байгаа. Яагаад бол бурханд боломжгүй зүйлч нэгч байхгүй. Бурхан бүх зүйл боломжтой. Энэ өвчний эдгэрлээр дамжуулан бурхан эдгэрлээр нь дамжуулан бурхан өөрө алдаршиж гэнэ гэдэг зүйлийг би тэр хүн харж байгаа. Тийм учраас тэр хүн юу хэлж байгаа вэ гэхээр эзэм энэ өвчин надаас эдгээгээд та алдаршаараа гэдэг зүйлийг хэлж байгаа. Өнөөдөр манай сүмийн нэг ихч хавдартаа гэдэг гарсан баг. Одоо хортой юу хоргүй гэдэг нь арай тогтоогдоог баг. Тэгээ би тэр ихчийн төлөө би байнга залбирч байгаа. Тэгээ би саяхан сүм дээр тэр ихчийн төлөө залбирсан. Тэгээд би тэр ихчд юу хэлсэн бэ гэхээр та бурхан талархаараа. Тэгээд энэ өвчний эдгэрлээр дамжуулан бурхан тийм ээ энэ сүм чуулган болон танай ахトゥунер алдаршихыг хүсэж байгаа шүү. Тийм учраас энэ өвчингийн төлөө талархан залбираад дараа нь эдгэрлийг тунхан залбираараа гэдэг зүйл хэлсэн байна. Яагаад тэгвэл 1-р Тесалоник номон дээр юу хэлсэн бэ гэхээр бүх зүйл талархлаа илэрхийлэл гэж хэлсэн байна. Бүх зүйлд Бурхан намааг болон бидрийг тийм ээ зөвхөн баяр хөөртэй жаргалтай үедээ талархаараа гэдэг зүйлийг ерөөсөө хэлээгүй. Хүний амьдрал тохиолддог тийм ээ бүх зүйлд хүний амьдралд ирдэг бүх зүйлийн төлөө талархаараа гэдэг зүйлийг хэлж байгаа. Өнөөдөр энэ 1-р Тесалоник номыг бичсэн Паул Илч Паул маш хэцүү амьдралыг итгэлийн амьдралаас маш хэцүү амьдралыг туулсан байгаа. Дандаа цухтаж, хавжигдаж тийм ээ хотоос хот тосноо тосноо тийм ээ сайн мэдээ тарааж явуучих дандаа хавшигдаж явж исэн. Тэгтээ Паул дандаа бурханд талархлыг өргөн явж исэн. Тийм учраас Тесалоник чуулганы итгэгч нарт хэлсэн баг. Та нар бүх зүйл талархлаа илэрхийлээрэй гэж хэлсэн. Тухайн үед болж исэн хүний амьдрал тохиолж исэн бүх зүйл одоо үеч тохиолдож байгаа. Тухайн үед баян хүмүүс байсан нь байсан, мөнхтө усуд байсан нь байсан. Тухайн үед ажилгүй усуд байсан нь байсан, ядуу усуд байсан нь байсан. Тухайн үед тийм ээ Иесус Христосд итгэж ирснийхээ төлөө тийм ээ зовлон эдэлж ирсэн үед эдэлж ирсэн. Хавчигдж ирсэн нь хавчигдж ирсэн. Хүний амьдрал тохиолдож исэн бүх зүйл тухайн үед байж исэн. Тийм учраас Паул ч гэсэн өөрөө энэ бүх зүйлийг өөрөө эдэлж амсаж байсан учраас тухайн үеийн чуулганы итгэгчнэрт хандж хэлэхдээ та нар бүх зүйлд талархаараа гэдэг зүйл хэлсэн. Өнөөдөр хаос онж байгаа төлөөд гэсэн талархаараа. Өнөөдөр тийм ээ хавжигдж байгаа төлөөч гэсэн танаас талархаараа гэдэг зүйл хэлж байгаа. Бүх зүйлийн төлөө талархаараа гэдэг зүйл. Тийм учраас 1-р Тесалоник 5:18 дээр юу гэж хэлж байгаа гэхээр бүх зүйлд талархаа илэрхийлээрэй гэдэг зүйл хэлж байгаа. Тэний өмнөх хичлүүдийг 15-16-ыг харах юм бол тийм ээ өргөж баяртай бай гэдэг зүйл хэлж байгаа. 17-р ишлэгийг харах юм бол тийм ээ тасралтгүй залбир гэдэг зүйл хэлж байгаа. 18-ыг харах юм бол бүх зүйл талархлаа илэрхийлээрэй гэдэг зүйл хэлж байгаа. Даниэл болвол тийм ээ тасралтгүй залбирдаг байсан нэг юм. Даниэл болвол тийм ээ өргөж баяр хөөртэй байсан нэг юм. Даниэл бол тийм ээ өргөлж тийм ээ бүх зүйл талархлаа илэрхийлжсэн нэг. Тийм учраас Даниэл маш амжилттай амьдэрсэн. Тийм учраас тэр олон сайд захирагч дундаас бурхан Даниэлийг агуугаар өргөмжилсэн багт. Тэр захирагч нар
Даниэлийг тийм ээ энэ хүн учраас ямар нэгэн алдаа дутагдал байгаа гэж хайхад Даниэлс ямар ч алдаа дутагдлыг олж хараагүй. Тийм учраас тэр тогтоолыг хааныг Дариусыг зурхыг ятгсан баг. Тэгээд хаан Дариусыг зурдаг баг. Амен. Амен. Өнөөдөр дуулал номыг харах юм бол Израилийн хаан, хоёр дахь хаан Давид байгаа тийм ээ. Давид итгэлийнхээ амьдрал дээр тийм ээ ялангуяа өөрийнхөө ард түмэд хоёр зүйлийг аюух ятгаж ирсэн. Тэр юу гэхээр бурхан магтаал болон таалаглын үүрэгийг аюух ятгаж ирсэн. Дуулал 136-ыг харах юм бол тийм ээ бүх зүйл таалаглаа илэрхийлэгч зүйлийг хэлж байгаа. Яагаад өгөөл тийм ээ бидний мөнхийн эзэн биднийг тэр хайрсан хайр бол тийм ээ мөнхийнх шүү гэдэг зүйлийг Давид хаан хэлж байгаа. Тийм учраас тийм эддийн эзэн тийм ээ тэр хаадын хаан болсон тэр бурхан эзэн тас талхтаа өргөөрөө гэдэг зүйлийг хэлж байгаа. Давид хаан өөрийнхөө ард түмэндээ өргөлж магтаал болон талархлыг өргөлж заадаг байсан. Давид хаан өргөлж тийм ээ бурханд очин бурханы юм очин түүнд магтаал болон талархлыг өргөдөг байсан. Мэдээж том улс үндэстэн захирж байгаа хааны хөвд тийм ээ тэр бас аавын хөвд нөхрийн хөвд асуудал бэрхшээл маш их байсан. Орон гэрээ авч явах, өр хөвгдүүдээ авч явах, тэр бид цаашмаас улс их орноо авч явах, ард түмнүүдээ ард түмнээ авч явах тийм ээ. Тэр харь үндэстний олон харь дайсан болсон харь үндэстнүүдийн эсрэг өөрийн ард түмнүүдээ зөв удирдах авч явах маш олон асуудал бэрхшээлүүд байсан. Төвний амжилтын нууц юу байсан бэхэ? Өргөж бурханд итгэдэг байсан. Өргөж бурханы өмнө очин залбирдаг байсан Давид хаан. Өргөж тийм ээ бурханд магтаал болон талархлыг өргөдөг байсан баг. Тийм учраас тэр Давид хаан тэр жижигхэн биетэй хүм мөртлөө агуу хаан бол чадсан баг. Агуу тийм ээ Израилийн бурханы хайртай ард түмэн өдөртсөн агуу хаан бол чадсан. Төвний амжилтын нууц бол өргөлж бурхан байсан. Өргөлж бурханд өргөх магтаал байсан. Бурханд өргөх тэр талархал байсан. Бурханы өмнө очисон тэр залбир л байсан. Амен. Өнөөдөр Иесус Христосд итгэгч нарын тийм ээ амжилтын нууц тэр бол тийм ээ бурханд итгэх итгэл түүний өмнө очин залбирх залбир бол түүнд өргөх магтаал болон талархал нь байх. Бидний итгэлийн амжилт, бидний хуу хүний амьдралын маань амжилт бүх зүйл бурханд итгэл болон түүний өмнө очин залбирх, түүний өмнө очин магтаал талархлыг өргөх. Энэ нь бидний амьдралын хамгийн чухал зүйл аа. Өнөөдөр бид нар 2 жил шахуу ковидын үед бид нар амьдарч байна. Бид нар хоорондоо дуртай үедээ уулзах чадахгүй, бид нар дуртай үедээ биенийхээ орж чадахгүй. Бид нар бүтэнсөө өдр болгон тийм ээ сүм чуулганда цугларч чадахгүй. Өдр болгон өвчин нэмэгдэж маш аюултай нөхцөл бид нар амьдарч байгаа. Тэгвэл бурхан юу гэж хэлж байгаа вэ гэхээр талархлаа өргөж зүйл хэлж байгаа. Талархах гэдэг зүйлийг хэлж байгаа. Өнөөдөр энэ ковид гэдэг өвчнөөр дамжуулан олон зүйлүүдийг бидэнд хэдийн аюултай өвчин байгаа ч гэсэн тийм ээ олон хүмүүс энэгээр өвдөж байгаа ч гэсэн олон хүмүүс амь насаа алдчих байгаа ч гэсэн энэгээр дамжуулж олон зүйлүүдийг бидэнд ойлгуулж байна. Олон зүйлүүдийг бид нар харуулж байна. Алдаглаад хуу хүн хариуцлагатай байх тийм ээ ариун цэвэрч байх тийм ээ биеийг хайрлаж хөндлөж явах тийм ээ гэр бүлдээ цаг гаргах би бинэ санагалцах олон зүйлүүдийг өнөөдөр сурч мэдчихэйн. Муу тал байгаа ч гэсэн бас сайн талууд айгүйх бай. Өнөөдөр энэ өвч арилаад цуглаанаа бид нар хэвийн нөхцөл хийхэд бид нар одоо би өнөөдөр цуглаанаа хийв. Надад ийм сэтгэл төрж байгаа. Би цуглаан маань одоо хизээний энэ цуглааныхаа байран дээр хийх юм би цуглаанаа хизээс тасрахгүй та гэсэн сэтгэлийг төрүүлж байгаа. Би цуглаанаа хаалгасгүйгээр тийм ээ би цуглаанд очиндоо.
Би эсэм бүлгээ тасрахгүйгээр би цуглаанд амрагдан да. Олон христийн итгэгчнэр энийг аягүй хүлээж байгаа. Өөрөө бас би өөрлөгөө харах, ухаарах. Би чи бас өмнө бас эсэм бүлгээ тасарчдаг байсан шүү нэг. Ялахгүй жижиг шалтгаан гарч ирэхэд амьдралт маань. Би бас цуглаандаа суухгүй олон зүйл байсан шүү. Тэгвэл одоо би цуглаандаа очих гэж хөсөвч би очиж чадахгүй байна. Цуглаан дээр цугларыг гэж хүсэж бид нар цуглаан дээр цуглаж чадахгүй байна. Энийг хүсэн тэмүүлүүлж яа. Тэгэхээр энд ковид гэдэг нь өвчин хэдийн ингээ муу тал нь олон хүмүүс өвдөж байгаа. Муу тал нь олон хүмүүс бас амьнасаа алдчих байгаа боловч бас айгүй олон зүйлүүдийг харуулсан, ухааруулсан, тийм ээ, гимшүүлсэн ийм цаг болж үнэхээр өнгөрч дээ. Тийм учраас бүгдээрээ өргөж бүгдээр бурхан талархъя. Хэдийн олон байгууллагууд үд хаалга хаацсан тийм ээ. Бас айгүйх дампуурлын иргэмдэр олон хүмүүс ажилгүй байгаа ч гэсэн. Өнөөдөр бурхан юу хэлсэн бэ? Бүх зүйл талархлаа илэрхийл гэж хэлсэн. Өнөөдөр бид нар бурхан талархан амьдрахад бурхан бидний амьдралд туслах болно. Бид нар өнөөдөр бид нар Даниэл шиг тийм ээ өдр болгонд бид нар бурханы өмнө очин амьдрахад Бурхан бидэнд туслах болно. Бид Даниэл шиг өдр болон Бурханд бид нар итгэж амьдрахад тийм ээ Бурхан бидэнд туслах болно. Бурхан биднийг өргөмжлөх болно. Тэр хамгийн дээдэрээ өргөмжлөх болно. Хамгийн дээдэрээ бидэнд туслаж бидийг дэмжих болно. Тийм учраас бүгдөө Даниэл шиг, Давид хаан шиг, тийм ээ Паул шиг, тухайн үеийн итгэгч нар шиг бүгдээрээ амьдрцгаая. Бүгдээрээ бидний амьдралд асуудал байсан ч гэсэн бүгдээрээ түүнийг бурханд өргөж, бурханд даатгаж, бурханд хилж, ярьж бүгдээрээ амьдрцгаая. Амен. Амен. Мэдээж бидэнд хүсэж байгаа зүйл зөндөө байгаа. Бид нар бурханд хилмээр зүйл зөндөө байгаа. Бид нар бурханаас гуймаар зүйл зөндөө байгаа. Бид нар бурханаас амар зүйл зөндөө байгаа. Энийг тийм ээ бид нар дотроо бодоод дотроо бид нар хүсэж мөрөөдөө суух биш тийм ээ энийг харин бид нар бурханд гарч хэлж ярьж өдр болгон бурхныхаа өмнө очиж би энийг бүр онцломоор байна өдр болгон бурхны өмнө очих хэрэгтэй өнөөдөр Даниэл өдөрт 3 удаа бурхны өмнө очиж чадчихсан шиг бид нар ч гэсэн яагаад өдөрт 3 удаа бурхны өмнө очиж чадахгүй гэж Бид нар өглөө бид нар өдөр орой бид нар бурхны өмнө яагаад очиж болохгүй гэж Тэгээд бурхан бидний амьдралд юу хийхээ бүгдээрээ харцгаая. Өнөөдөр бурхан бидний залбирж байгаа залбиралд бурхан яаж хариулж, яаж туслах нь вэ гэдгийг бүгдээрээ харж бүгдээрээ амьдарцгаая. Тэм учраас бүгдээрээ Даниэл шиг бүгдээрээ амьдрая. Тэгээ энэ Даниэл номыг үргэлжлүүлээ уншсан бол Даниэлийг хуй тогтоод зөрсөн учраас аслынгийн амнууд шиддэг. Даниэл амьд гарч ирдэг. Даниэл амьд гарч ирдэг. Яагаад өгөөл бурхан түүнтэй хамт байсан. Даниэл өөрийн хүчээрээ эрэлхэг баатар зоригтой баатар байсан учраас эр бертэй байсан учраас гарч ирэв. Яагаад гэвэл энийн нууц нь бурхан байсан. Тэр ертөнцийн эзэн байсан. Өдөр бурханы өмнө очдог байсан. Чи залбирал байсан. Тэр талархал байсан. Өнөөдөр бурхан Даниэл тусалсан шигэ өнөөдөр бидэн ч гэсэн бурхан туслахад бэлэн байгаа. Өнөөдөр Даниэл тусалж ирсэн тэр бурхан одоо ч хүртэл хивээр байгаа. Яагаад гэвэл тэр хизээч ховирдгүй ийцэн. Төвний хийж байгаа ажил хизээч дуустгүй. Одоо ч хүртэл бурхан өөрийнхөө ажлыг хийсээр байгаа. Хийгч болно. Харин гагцгүй бид нар хүсэх юм бол бид бурханы өмнө хүсэлтэ өргөх юм бол бид бурханы өмнө залбирлаа өргөх юм бол бид бурханы өмнө багтаал болон талархлаа бид нар өргөх юм бол
Бурхан бидэнд туслах болно. Амен. Өнөөдөр амьдрал нь асуудалгүй, тиймээ амьдрал нь 100% тэгш болцсон, төгс болцсон хүн нэг ч байхгүй. Бидний амьдрал нэг асуудал шийдэгдэхэд дараа нь дахиад 2-3 асуудал ирдэг. Бид нар тэр болгон дээр бид нар Бурхны өмнө очих хэрэгтэй. Би юу ч хийж чадахгүй. Би хүмүүсийн төлөө юу ч хийж чадахгүй. Би чуулганы төлөө юу ч хийж чадахгүй. Өөрийн төвийнх чулууд энэ азар хавтад ширээн ороо чуулганы төлөө юу ч хийж чадахгүй. Гэр бүл өөр хүмүүсийнхэн төлөө юу ч хийж чадахгүй. Амьдралынхэн төлөө юу ч хийж чадахгүй. Харин хийдэг нь Бурхан. Бурханд хийж чадахгүй зүйл, тиймээ Бурханд мэдхгүй зүйл нэг ч байхгүй. Бурхан бүх зүйлийг мэддэг. Бүх зүйлийг чаддаг. Тийм учраас бүгдээрээ энэ цаг мөчид, энэ хүнд хэцүү цаг мөчид, энэ ороо босгоо цаг мөчид, тийм ээ, цаг үеүдэд энэ 20 цайрын энэ цаг үеүдэд бүгдээрээ дор дороо тус тусынхаа газар гэр орондоо өргөлж Бурханыхаа өмнө очин залбирч талхаж бүгдээрээ амьдарцгаая. Амьдралынхаа бүх асуудыг баяр хөөртэй, аз жаргалтай, зовлон бэрхшээлтэй асуудалтай бүх зүйлээ Бурханд хэлж бүгдээрээ талхан бүгдээрээ амьдарцгаая. Амен. Амен. Халлелуя. Өнөөдрийн сургаал бол тэгээд та нартай хуваалцах сэдв үнэхээр дуусчихэ. Тэгээд бүгдээрээ хамтаа залбирая.